Сайн бацгаана уу? Ирсэн байна. Яагаад манай бэлтгэлийн өрөөний бэлтгэгчүүдийн бэлтгэлийн өрөөнд манай бичлэг хийж байгаа вэ гэхээр биш үү? Өнөөдөр би дугуулна те. Тэгээд өнөөдөр би хятад явна. Би амар товчоод ирчихье. Би өнөөдөр хятад явна. Тэгээд би энэ бичлэгийг нэг хоёр part оруулж магадгүй. Яагаад гэдгийг мэдэхгүй, нэг хоёр part оруулж магадгүй. Тэгээд одоо би дугууланд очиод, тэгээд өглөө би вагондоо суухад явна. Өдөр тэгээд би ээжтэйгээ явна. Тэгээд хүүхэд явна гэсэн ээж. Тэгээд түр бай. Тэгээд жоохон сайн болсон байна. Sorry. Сайн уу, маргааш өглөөд нь ингэж явж исэн. Тэгээд өгмөл өчигдөр явах гэсэн чинь билет нь олдоогүй. Дээрээс нь тэгээд вагоных нь бас билет нь олдоогүй. Тийм болохоор одоо машинд олохоо, тэгээд тэр урд машин харагдчих. Тийм болохоор түр бай. Ирсэн байна. Одоо яасан бэ гэхэд ивент байна. Тэгээд өгмөл вагоноор явна гэсэн чинь билет нь олдоогүй. Тэгээд машинаар яваад, тэгээд замын үдэнд очисон. Тэгээд замын үдээсээ ирэндээ шууд ирээд, тэгээд энд ирээнийхээ нэг хоолны газарт байна. Тэгээд түр бай. Бээжинд уулзъя. Ирэнээс гарахад ийм өлөг өдөлтэйсэн. Тэгсэн хажуу талуугаар хасан ч гэсэн ийм өлөг өдөрлийн хөшөө их байсан. Тэгээ жоохон fail тэй бичлэгдсэн байна. Одоо бид тэр юу руу явж байгаа гэхээр Бээжин руу явж байгаа. Бээжин бараг 4 цаг явсан байх. Одоо Бээжин бичлэг одно. Жоохон тасарчлаа. Тэгээд ганц метроны вокзал ихэд ийм том биш шүү дээ. За, нэг юм илгүү. Тэгээд танд би таньд гоё өглөө үүдээ танилцуулъя. Тэгээ өөсөн ч юм алга. Ирсэн байна. Яасан бэ гэхээр одоо жирээгүй байна. Метро маань нэг 4:30-аас хэвлэн гэдэг, би нууц цаалгаад 4:20 гэж орж ирсэн. Тэр нь 4:20 гэж орж ирсэн. Тэгээд хүлээх зүйл. Ийм юм дээр ажиллах болбол хэлчих болчих. Тэгээд ингэж хөвтэй цагаа. Тийм юм зүйлийг ч нэг авахгүй байд. Одоо метрого хүлээгээд, ажиллах хүлээгээд сууж байг. Гэтэ энэ жоохон дулаахан л, энэ аим хөт байна. Тийм. Дотор орж ирсэн чинь чуд дулаахан. Янзын нэг юм газар байна. Чи сумтуулсан бохоо, сайхан агарт. Ээж, би та хоёр байж би ээж та хоёр яг дэлгүүд хайсан боловч олсонгүй. Тэгээд одоо буцаж байна. Уг нь бол нөгөө яг хичээл зааж хат нь өсөөд тэгээд гарч исэн байт юм аа. Ээж тэнд явна, би энд явна. Дахиад одоо хийснэ. Нэг гой цомхон заяо. Амар цомхон. Ингээл болоо. Нэг тиймэрхүү, тэгээд усанд орсон. Тэгээд энд фитнесийн өрөөтэй мэлээ. Тэгээд фитнесэндээс нь жоохон тоглол хийж байгаад орж ирж байна. Одоо тэгээд одоо бид гарах чинь, тэгээд бай. Сайн бацхан уу? Бидэд ирсэн байна яг үгүй үгүй. Одоо бид хөх хот явна. За, би жоохон яачлаа шүү. За, хөх хот явна. Тэгээ нөгөө өөр газраас ирээд одоо яг төвдөнөөс дээр яг автобусын буудал дээр өнөө өрөө 10 цагаас бидэд билет авсан. Тэгээ манай жижиг буудал нэг юм хөө. Нийт тэгээ жижиг буудлын маань цагаан тусаад, тэгээд бидэд нэг газар чамдан төвлөжээд инжиний гол дээр байна. Гор бол үнэхээр халуун байна. Юу, манай энэ зүгээр үйл болж байхад, тэр зүгээр үйл болж байхад зүгээр 100, тийм, бүр ингээд цэцгэлж эхлээд эхэлсэн. Энэ хатаа 100 100 100 100 100 гол дээр нь шувуу муу яваа даалж чинь. Тэгээ бид 10 юаных нь юун дээр сууя гэж бодчихлаа. Тэгээ нэг богоо шиг юм байсан. Тэгээ тэндээ сунаа. Тэгээд суухад танд татуулъя за. Одоохондоо болоогүй байна. Та би бара. Би бара, би бара, би бара. Явж исэн чинь нэг ийм юм байж шít. Одоо аа, гоё юм байна. Капибара, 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 капибара. Одоо бичлэг хийж байна. Аа, би одоо сая edit хийж байхад маш товч биш. Маш уцтай. Тэгээд маш ойлгомжтой биш байна. Сая бичлэг ийм бичлэг хийх гэж боо юм болоо заяа. Сая энэ бөөхөн юм дуугаад тэгээд бичлэг хийж чадсангүй. Одоо яг тайлбарлах гэж байна. Бид заяа ингээд Улаанбаатараас замын үд хүртэл машинаар яваад, тэгээд замын үдээс ирээ хүртэл нэг отгоогч олсон, унаагаар яваад, отгоогчтой баярлаа. Тэгээд унаагаар явсныхаа дараа, ёо, энэ чанга ярих жоохон юу яаж би мэдгүй болохоор, тэгээд тэрнийхээ дараа заяа ингээд тэгээд замын үдээсээ ирээ ороод, ирээнээсээ Бээжин ороод, тий, Бээжингээр машинаар явсан. Тэгээд Бээжингээсээ энэ юу лээ, амшиж нэг юм газар гэсэн. Жанхва, Шинха, Жанхва, Жанхва. Үгүй үгүй за ямсаж тийм заяо. Тэгэд одоо тэндээсээ одоо автобусаа суугаад яг одоо Хөхөт руу нисэж очих байна. Тэгэд одоо өнөөдөр яасан бэ гэхээр бид өнөөдөр маш олон бүтээгдэхүүнүүд авсан. Яасан бэ гэхээр өнөөдөр 20 цаг вагонд явна. Тэгэд одоо шууд одоо унтана. Тэгээд одоо бид би одоо бичлэг хийх бод. Хоолоо ингэж хөвтөж иддгүү л дээ. Гэтэ ингэ сууж идэхэд толгой толгойд идэж чадахгүй юм. Тэгэхээр ингэж идэх зүгээр арга гаргаад. Хаашаа бууж идэх гэхээр нэ хүмүүс суугаад тэгээд чүү цаа гэдэг байна. Аа, сони юм аа. Энэ би танд энийг яаж яасан хэлээ заяа. Ингэсэн. Ингэсэн. Миний хажуу суудаг яг энэ гудам дахь энэ нөгөө талынх нь хүн баггүй юу? Тэр анх ер нь бид хоёр сая бадаг найзууд болоод тэгээд тоглоод надаас ах л да. Аа бүр 20 30 30 насны. Тэгээд бид хоёр тоглоод тэгээд надад бид хоёр идэх юмээс байгаа. Тэгэхээр надад энийг өгсөн баггүй юу? За замсаа. Мм. Гоё амттай байна. Доод идэх хүмүүс суулгахгүй намайг. Мм. Вагон маань явсаад 7 цагт буурсан. 7. Мм. За За энэ дээр бол ингэсэн юм аа ингээд би бичлэгээ хийж чадахгүй тэгээд одоо 0 хаваад Бид манай өчигдөр орой буудлаа руугаа ороод тэгээд буудлаа байгаа бичлэгээ хийгсэн боловч зав болцсонгүй. Тэгээд одоо буудлаасаа гарааны газар руу явах гээд автобус хүлээж байна. Тэр газартай ирсэн. Тэгээд зураг энэ хадагдаг. Зүмжин нэг юм хүү. Нэг хүн байна. Ээж танд нэг эртэлтэй хөөд байгаа юм шиг байна. Тэгээд одоо бид хаашаа явах гэх юм мэдэхгүй. Энийг дуусгах тэгээд хаашаа явах бүтлээ мэдэхгүй. Тэгээд цонхоод нэг юм хүү. Амар олон барилга. За нэг юм хүү. Тэгээд ээжтэй бичлэгээ хийж дууссаны дараа хоолнд дууссан. Тэгээд яг энэ хоолнд дууссаны дараа бичлэгээ хийж чадаагүй. Аа гэтээ ийм бичлэг хийсэн юм бэ. Тоолоосоо гадаад лабораторид ноцсон бараг 40 гаруй минут очсон. Тэгээд би хувцсыг өмсөн чи амар тэнэгэр үжижсэн. Өөр юм байхгүй. Тэгээд одоо бид бүгдээрээ очиж байгаа. Энэ их лабораторио тайлбарлаж исэн, амар сайн тайлбарлаж исэн санагдаж байна. Тэгээд ер нь бол тийм л дээ. Лабораторио хүнд ийм юм ойлгосон. Өөр юм аа. Тэд юунасаа юу манд дуусаад тэд юу үзүүлэхин дээр юм маань дуусаад тэгээд бид нарыг вокзалтай хүргэж өгөөд одоо бид нар хаашаа явах гэж байгаа гэж Жинийн хотлоо явах гэж байна. Хэвээ. За ямарчаач нэг тиймэрхүү юм энтэй баглаад байж байна. Йой. За, отос бич. Оо, за. Би нэг нь аваад хасчих. Окей. Энэ байна. Одоо бүгд хацгаая. Нэр нэг юм бичтэй юм байна. За би нэг юм өгөө заяа. Тэгээд дуурсалаад ингэж онгод юм байна. Оо, за чи харагдаж байна уу? Эм дүү. Тэгвэл а энэ одоо чи хайцаж байгаа чи. Энэ юу вэ чи? Өглөө удаг нөлөө. Өглөө удаг ашигтай бэлтээр гэсэн. За тэг юм уу? За чи. Нэг юм байна. Одоо энэ дахиад зөндөө юм байна. Нийт хөдлөөс аим ихээг өгч. А тэгэд энэ байна. Энэ орой удаг бас ашигтай байхтай нь. Тий. Энэ юу вэ? Наач чинь төгс хоол. Төгс хоол. Ингээд төгс хоол гэж бичсэн юм шиг үлээ. 13 төрлийн ингээд ингээд бицлаад бицлаад ингээд юу болоод хийсэн. хоол. Хоол болгоод хийсэн. Энийг ингээд тагтаа ойж ууж болно, сүйтэй ойж ууж болно гэсэн. Тэгэд нэг ийм их өгсөн байна. Өнөөдөр бодлого Тийм. Чулууга чулууган зарж байгаа үйлдвэрлэл эрхлэл гэсэн юм бэ. Маш бүгвч. Тэгэж маш юм хийгээл явчихсан. За. Моо. За нэг юм хүү. Болж гэнэ үү? Маргааш өглөө нь бол би үсээ өнөөдөр ганцхан дандаа нөгөө 9-ээс хойш дандаа нэг шүтсэн, хоёр шүтсэн өнөөдөр ганцхан нэгсээ нэг болоо. Одоо тэгээ бид эмнэлэглээ явна автобусанд сууж ил. Сайн нөгөө эмнэлгээс гарчаад тэр нэг ээж тэр нэг монгол эгчтэй танилцаад тэр нэг гэрлүү нь орж ирээд тэгээд бидэрт шар будаатай цай хийж өгөөд тэгээд одоо бид явах гэж шиг өнөө би лаптоп тусгацсан. Нинжин гэрчлээ. Одоо нинжин рүү айл ингээд айлд очиод харцгаая. Чинийн дээр очичоо тэгээ нэг айлд очиж хоноо тэгээ тэндээсээ буудлын нэг очихтой бичлэг хийж. Ингээд өчигдөр юун дээр хоноод тэгээд өглөө тэр ихчийнхаа айл дээр нь гэрт нь очиод тэгээд одоо ажил дээр нь байна. Тэгээд хэрвээ одоо боломжтой бол бид тэр чинийний усан паркт усан юу ашаа амаршанд орж үзье гэж бодож байгаа боломжтой бол орохгүй ч бас болно. Чигтэл орж чадаагүй ч өнөөдөр орох гоо тэгээд ирчлээ. Халуун хашаа гэж одоо үүднээс. А халаа хашаа нэрээ халаа хашаа гэдэг үг бол тоглоом. За нэг доторхын одоо би танилцах доторхын надад энэ шиг юм орглоотой маань тэгээд дотор үхсэн юм шиг хөдлөхгүй амар болон загсан байна. За нэг юм хөө юм байна. За за бүгд таамстай дотор нь бол таамлаа за. Тэгээд бид нар юу л одоо дуслаа юу л одоо надад тусны цасан тэгээд одоо тийч аваад одоо олгох чинь хэд үү? За F нэг гинэ. А усан ялуу орлоо. Хаа. Зүүд очих юм шүү ши чинь. Итгэхгүй. Яа. Шууд очих шүү. Тэр мэдэхгүй л байгаа юм. Шууд очих юм. Гэтэ уцаа үлдэх юм байна. За нэг юм уу. Нөө энэ дандаа нөгөө нүцгэн хүмүүс авахад харааж болохгүй. Нөгөө эрэгтэйчүүд тэгэхээр биш. За нэг юм уу. Би нэг давхарлаа бож ээжэд уцаа өгөх юм байна. Тэгэхгүй бол арай биш юм байна. Тэгсэн би уцсгүй уцаад бичлэг хийгээд явна гэсэн боловч нөө. За бид нар жинэнээс явлаа. За бид нар одоо жинэнээс вагон цохоод явлаа. Суулийн вагон. Окей. Сая их бичлэг хийж байгаа дээжүүд нь болов. За нэг юмрхүү. Жинэн бай бай. Энд чинь нэрээ нинжин биш. Жинэн юм байлээ шүү дээ. Би андаж хэлээдсэн байлээ. За. Йоо, самбай за ятчих. Тэгээд юунасаа буугаад гэрэн дээр очиод гэрэн дээрээс нэг хончоод тэгээд өнөөдөр замын үүдээс замын үүдээс тэгээд баан зугаад одоо дотор буцаж. Мөрөө явж байна. Үгүй Улаанбаатар руу явж байна. Тэгээд иймэрхүү доор нэг хүүхэд тоглоом чиглэл нуулаад байна. Одоо нэг иймэрхүү тэгээд бичлэгийн төгсгөлийг хийж байгаа болохоор энэ аялал гүйдэгсэн гүйдэгсэн гоё хэсэг. Жохоо утгатай битээ гоё. Тэгээ яг дээж л ажиллаад явж байгаа болохоор жохоо утгатай. Битээ гоё юу? Гүйдэгсэн. Аа за баяртай. Миний бичлэгийг үзсэн таньжтай баярлалаа. Сабатаараа лайктад очивол би маш их баярлалаа шүү дээ. Тэгэхээр түр бай.